Улсын хурлын дарга эрх хөнгшүүдээ өнөөдөр энэ ээлж чуулганы анхны ерөнхий сайдын мэдээлэл хийхдэх ёстой өдөр. Ерөнхий сайдын мэдээлэл гэдэг өөрөө онцлогтой. Улсын хурлд байгаа зөвхөн цөөнг асуулт асууж тодруулга авдаг. Хоёрдугаарт нь ерөнхий сайд мэдээлэл хийж байгаа учраас энэ өөрөө салбар хоорондын асуудлууд байдаг. Өнөөдрийн хийхдэх ёстой боомтын зэрэгллийн асуудал гэдэг боомттоор шатар сайдын харьяаны бус гэл хангалах газар байдаг. Боомтоор гайлын газар байдаг. Сангийн сайдын ярианы ийм учраас ерөнхий сайдын энэ анхныхаа мэдээлэлд орж ирж бас тодорхой хэмжээний хариултаа өгөх ёстой. Дахиад өнөөдөр энэ сэдвүүд тусгагдсанаар боомтын сэргэлтийн бодлогын хэрэгжилтийн талаар гэж байгаа. Өнгөрсөн цаг хугацааны. Тэгэхээр бас энэ цөөнхийн гишүүдийг хүндэтгээд ерөнхий сайдын анхны мэдээлэл заавал орж иж оролцох ёстой, асуултанд хариулах ёстой гэдэг байр суурийг Арц намын бүлгийн гишүүд илэрхийлж байгааг бас үгүй ихэнх дамжуулъя. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас шин сэргэлтийн бодлого дунд хугацааны хөгжлийн зорилт хөтөлбөрийг 21 оны 12 дугаар сарын 30-ны өдөр улсын хурлаар батлуулсан. Бусад хөтөлбөр төслүүдийн адилаар их хүлээлт дагуулсан том төсөвтэй энтертайнмент арга барилтай сүртэй хурал сүржин танилцуулган хэдийдсэн агуулгаасаа илүүтэй хэлбэр пиартаа анхаарсан хөтөлбөрийг бидэнд танилцуулж улсын хурлаар батлуулсан сош дараа 3 жил өнгөрсөн ч үзүүлэх архиц хийсэн ажил байхгүй байгаа нь бас харамсалтай байна. Инкүү хөтөлбөрт боомтын хүчин чадлыг 19 онд экспортлж байсан 50 сая тонноч 3 дахин нэмэгдүүлж 150 сая тон хүрэх зорилт тавьсан. Улмаар шинээр бүрдсэн парламентаар үнийг Монгол Улсын засгийн газрын 24-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт 100 гаруй сая тон болохоор Монгол Улсын хөгжлийн 25 оны хөтөлбөрт 80 сая тон байхаар тус тотгсон. Гэвч бодит байдал дээр өнгөрсөн 3 жилийн хугацаанд боомтын хонгийн ажиллах хугацааг уртсгах, нэмж гарц байгуулах зэргээр хөтөлбөртөө хөтөлбөргүй хийчих байсан ажлын хүрээнд л хүчин чадлыг механик хэлбэрээр нэмэгдүүлснээс өөрөөр бодит шинчилгээ ажлууд бас хийгдсэнгүй. Дэлхийн эдийн засгийн форумаас гаргасан өрсөлдөх чадварын индексээр Монгол улсын хувьд 141 орноос 119-р байранд орсон. Дэлхийн банкны логистикийн гүйцэтгэлийн индексээр Монгол улс дэд өтөц гайлын үйл ажиллагаа, логистикийн үйлчлэгээ зэрэг доогуур үнэлгээтэйгээр 130-р байранд ирэмлэгдсэн байна. Эдгээр тоо баримт статистикуд бидний тээвэр логистик боомтын чиглэлдээ анхаарах ёстойг сануулж байгаа. Тэгэд үүн рүү онилж хөтлөр боловсруулж ажиллуучууд нь засгийн газарт бас талархалтай хандаж болох асуудлууд бас байдаг. Гэхдээ энд эдгээр нь зөвхөн хатуу дэд өтөц хөрөнгө оруулалт руу аваачж байгаа болохоос биш, өөр тийм зөөлөн дэд өтөц гэдэг хууль эрх зүйн шинжилэл олон зүйл рүү асуудлууд хандахгүй байна. Эдгээрийн үр дүнд өнгөрсөн 7 хоногийн байдлаар хэд бүгд найрамдах хэд ард улсын Тэнжин боомтоос чингэлэг татах хугацаа 95-аас 150 хоног болж сунаж, Монгол улсад ирэх 4400 чингэлэг хилийн цаан боогнорч иргэн аж ахуй нэгж 3 дахь хорноос татна авчиу ачаа 180 хоногоор саатаж, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний импортын үн нэмэгдэхэд нөлөөлж, бизнесийн байгууллагын үйл ажиллагаа ашигт ажил олон зүйл сөргөөр нөлөөрө зогсохгүй иргэдийн худалдаа авах чадварт дам байдлаар дарамт үүсгэж байна. Дэлхийн банкнаас гаргасан 2023 оны логистикийн гүйцэтгэлийн индексээр Монгол улс клин бомб дээрх гүлээлгийн хугацаа дэд өтцийн дутагдалтай байдал, бараа бүтээгдэхүүн тавих хэнэлт, логистикийн чадвах зэрэг хүчин зүйлсээр ижил төстэй улс орнуудаас хэт хоцрогдолтой байгааг дахин дурджээ. Мөн түүнд зөвхөн дэд өтцийн хөрөнгө оруулалтаас гадна зөөлөн дэд өтс болох худалдаа хөнгөвчлөх, хил гайлын үйлчлэгээ хэлбэршлих чиглэлээр ажил хийхгүй засгийн газрын зүгээс санаачлалгүй ажиллаж байгааг онцлон дурджээ. Асуудлыг шийдэх гэж ажиллах биш, асуудалд өөрөө сайд нарт төсвөө нэмүүлэх, зарцуулах, хөрөнгө оруулалт ахиулах шалтгаан төдийгөр ашиглагдсаар бүг эрс буруутгаж байгааг бас Арц намын зүгээс, бүлгийн зүгээс илэрхийлж байна. Амлсан ажил хэрэг болгоц олон асуудал эзэнгүй шийдэлгүй байгаагаас ганц нэгийг онцгойлон дурдъя. Гашуун сухад ганц мод ханг мандал шивээ хөрн сэхэ чиглэлд мухар төмөр замууд тавигдчих, төмөр замын тээврийн кил болтын асуудлууд өнөөдрийг хүртэл тодорхой шийдэлгүй байсаар байна. 2025 онд эдгээр төслүүдийн кил болт хийхдэггүй тохиолдолд боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэхээр Монгол Улсын хөгжлийн 25 оны төлөвлөгөөнд тусгасан зорилт хэрэгжихээргүй юм байдалтай байна. Төмөр замаар холбох хил хултын төслүүд бүгд найрамдах хэд хэдэн улсын талын шийдлийг хүлээн зогссон. Төмөр замын сүлжээг шинчилэн сайжруулах хүрээнд зарим гол төмөр замыг хос болгох чиглэлд бодит ажил хийгдэж эхлээгүй. Шинээр төмөр замын сүлжээ байгуулах хүрээнд Зүүнбаян ханг чиглэлээс бусад төслүүд эхлээгүй. Таранзит хурдны автозам болон клин бомбуудын хатуу учралтай автозамаар холбох төслүүдийн хэрэгжилт тун хангалтгүй, ихэнх нь эхлээгүй. Хилийн боомтуудын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх ачаа тээврийн терминалуудыг байгуулах ажлуудын хүрээнд
импортын ачаа бараа тээрүүлэх, нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх хүрээнд тодорхой ажлууд хийгдээгүй. Чингис хаан олон улсын нисэх буудлыг өргөтөж, олон улсын агаарын тээврийн транзит төв болох зэрэг асуудал тодорхойгүй байгаагаас харахад боомтын сэргэлтийн зорилтод хөтөлбөрөөд төлсөн хугацаанд хугацааных нь дийлэнх өнгөрцөн байхад ахиц гараагүй байгааг бас онцгойлон сануулж хэлэх ёстой. Боомтын сэргэлтийн хүрээнд батлагдах ёстой хуйлуудын жагсаалтад байгаа тээврийн нэгдсэн хуйлын төсөл, боомтын тухай хуйлын төсөл зэрэг тэргүүтэй хуйлуудыг засгийн газраас одоо хүртэл өргөн бариагүй байгаа нь боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэх төслүүдийг хэрэгжүүлэх, энэ хүрээнд хийгдэх бүтээн байгуулалтын ажилд хувийн гэвчлийг татуу оролцуулах, салбар хоорондын уялдаа давхурдал, хийдлийг арилгах зэрэг эргэцүү орчин бүрдээгүй байна. Боомтын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэхэд ихээхэн үр гүйцэтгэх замын үүд алтан буудаг чиглэлийн олон улсын транзит хордны зам барих ажил олон жил яригдж байсан ч цаашид хэрхэн тодорхойгүй байдалтай байна. Энэ мэт амин тулсан яралтай шийдэх төслүүдийг хөдөлгөлгүй орхиод асуудлыг мартуулах болт цаг дуслаа. Тэр дэлгэцэн дээр минут гараад дуус хологов юу? Тэр нөө бусдын минутаас цоцрох. За цогтгэрэл гүшүүнд нэг минут нэмж үгүй. За өмнөхлөөсөн хөтөлбөрийнхөө үр дүн гаргаад дараа дараагийн ажил хөтөлбөрөөр дөрөв ордог бол ядаж өчүүхшийн төдий үр дүн гаргахад ард иргэдэд мэдрэгддэг бол ажил хөтөлбөр төсөл бүхнийг тань хоёр араа өргөө дэмжихэд бэлэн байгаагаа Арцсан намын бүлгийн зүгээс илэрхийлж байна. Өнөөдрийн байдлаар манай улсын эдийн засаг, улсын төсвийн орлого, уул уурхайн бүтээгдэхүүний экспортын орлогоос хэт хамааралтай болсон бөгөөд үүнийг дагсан төсвийн зарлагын хэд тэлэлт бий болсон. Төмөр замын хил хоол төлсөн хугацаанд бичихгүй тохиолд ирээдүйд тооцсон орлого тасалдаж эдийн засаг төсөвт эрсдэл үүсгэр байгааг Монгол Улсын 2025 оны төсвийг батлахаар хэлэлцэж өө энэ цаг үед бас та бүхэнд анхааруулъя. Анхаарал хандуулсанд баярлалаа. За